Сайн байцгаана уу, үзэгчид ээ, Хөгжөөн цэнгээн танин мэдэхүйн амтан шил нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар, шинэхэн дугаараа та бүхэндээ хүргэхэд бэлэн болсон байна. Та бүхэндээ Улаанбаатар хотын хамгийн амттай хүрээ хот хотоос мэндчилж байна. Өнөөдрийн манай зочдоор за миний зүүн гар тал Фантастик продакшны уран бүтээлчид жүжигчин Барстав, за манай жүжигчин Од, за миний баруун гар талд Маск продакшны уран бүтээлч Сайн байна уу? Сайн байна уу, танилцах уу? Жижигээ. Эсрэг ширээнийхэнтэйгээ танилцъя. Одоо За манай зочдын хувьд энэ нэг уран бүтээлийн их арвин олон цомогтой байгаа. Параллел ертөнц уран сайхны киногоо дөнгөж нээгээд одоо удаагүй байна. Параллел ертөнцийн маань жижигээ тоглосон бас тий. Хөөрхөн кино байлаа. Би тоглосон байгаа. Их хөөрхөн байлаа. Их хөөрхөн кино болсон. Тэгэл бас одоо жижигээ манай нэмэх 17 шүү дээ. Нэмэх 17-гийн нь бол алсан байгаа. Энэ жижигээ одоо хоёр нэг алтай байдаг۔ За. Юмыг ингээд дандаа үнэнээр нь. Худлаа ярьж чаддаггүй. Тий, худлаа ярьж чаддаггүй. Наа чи айгу том алтай шүү хоёр. За, энэ дээр жоохон анхаарал, тийм ээ. За, нэмэх 17 цуврал. Аа, нэмэх 17 цуврал маань одоо сүүлийн анги гараад одоо. Явд болохоор одоо шинэ уран бүтээлээ хийнэ гин. Миний зав байхгүй байна. Хамтлагийн ахлагч гэж яхад. Нөгөө хамтлагийн уран бүтээлийн хойш нь татаж буй хүн нь одоо энд байх нь байна. За. За, одоо ингээд зочдтой болон үзэгчдэд та бүхэндээ нэвтрүүлгийн одоо дүрмийг танилцуулж өгье. За. Нэвтрүүлэг маань 3 үетэй. За. Та бүхний урд энэ шүлэг дасаач манайхаа. За. За. Нэвтрүүлэг маань 3 үетэй байгаа. Тэгээ 3 үе болгон даалгавартай. Тэгээд ерөөсө дүрэм нь амархан. Юу вэ гэхээр хэрвээ та зөв хариулах юм бол, хэрвээ та нэвтрүүлгийнхаа асуултанд зөв хариулах юм бол энд байгаа амтлагч 10 10 амтлагч байна. Миний баруун гар талд зохистой амтлагч нар. Төмс, мөөг, одоо гурил, одоо маажаач гэдэг юм уу, цуу тий. Мах байна тий. Энэ амтлагчдаас одоо өөрсдийн хүссэн хэмжээгээр хийнэ. Хэрвээ зөв хариулах юм бол. А буруу хариулах юм бол энэ зохисгүй амтлагч нараас одоо энэ baking powder, одоо энэ хатаасан жимс ч байж байна. Шоколад байна, orange juice байна, Йоотон байгаа юм аа. Йоотон байна, Шоколад байх шиг байна. Энэ бичээ байна. Нэг сони яриад энэ хамгийн уртлах чи юу гэлээ нөгөө. Энэ нөгөө юу? Коллаген тий. Хүний нүүрэнд хэрэглэдэг коллаген. Гэхдээ энэ идэж болдог. Аа? Идэж болдог коллаген байна. Хүний нүүрэнд түрхдэг. Найруулж болдог коллаген. Коллаген яг ямар үүрэгтэй хэлээд байлаа. Эмэгтэйчүүдийн одоо арьс гоо сайханд. Эрэгтэйчүүдийн арьсанд адилхан нөлөөлнө. Арьсандаа юу ч хийж үзээгүй шууд идчихмээр юм биш үү? Яа ингэж. Энэ хоёрыг хайрлаад дандаа тийм гоё амттай шимттэй юмнуудыг хийж өгч. Чихэрлэг мэхэрлэг. Яг зүгээр нэг зүгээр чихэр жимсийн би хийж өгч. Би одоо жижиг жижигхэн манаас их айгүй их ярьдаг учраас ам цангдаг болов гэдэг. Ундаа маяг юм. Шүлэг шингэний нэмээ шингэний нэмээ гэж. Лимоны шүүс. Тэгээ юу байгаа юм бэ? Тараг. Энэ тараг. Оо за. За лозороо л. Тий. Одоо Манай шүл яг юуны шүл юм? Шүл бол ясны шүл байгаа. Ясны шүл холбоотой ясны шүл байгаа. За эхлэв. Тэгээд нэвтрүүлгээ эхлэхэд одоо та бүхэндээ одоо Израильчуудын зүүрлэсэн үг байна. Мэдлэг боловсролтой хүн хэзээ нь өлсөж удаггүй гэж. Та хэрвээ мэдлэг боловсролтой асуултандаа яасан? Израильчууд бас хэлжээ. Манай Израильчууд. Хөөх юм Израильчууд их өлсөж явдаг л. Тэд нар хамгийн ухаантай хүмүүс гэж байгаа. За тэгээд хэрвээ мэдлэг боловсролтой тийм ээ асуултандаа зөв хариулаад явбал их сайхан амттай шир өнөөдөр идэх нь байна. За. Хэрвээ За одоо муухай. энэ тэмцээнд хожигдсон баг нь ер нь хамгийн тэнэг хүмүүс л гэсэн үг юм. Шууд хоолой одоо за дуустал за амьсгал юм байна л дээ. За эхлэх үү. За хамгийн эхний даалгавар. Найр ахаасаа наадам дүүгээсээ гэдэг хамгийн хөгшин би байна танах гэл. За хурамч юу тэр сайн. За тэгээ. За одоо хурд. За. Хэдээ? Хэдээ? Тэгээ за. За. Чү. Чү. Эхээс эхлэх. За За яах вэ? За яах вэ? Аль биш, за биш. За зүүн талаас эхэлье. Биеийн эрхтэн орсон дууны нэр. Хүний Үүлэн үстэй ч гэдэг юм уу те. Эзэний чиний зүрсийн хөдөлгөөд байна. Айхуу. Нэг, Үүлэн үстэй. хоёр. Хөл хөр би чинь хари хөл хөр би чинь хари. За. Тэсэгэд өөдөө. Арина арван Дөрөв. хурав. Нэг. Хоёр. Хоёр. Өвзөр боо бүгдээ. Нэг. Нэг. Элэг зүрхнээ суяата. Хоёр. Чих чих чинь биш ээ. Чихээ. За энэ бол яг зүгээр за тооцчих. За. Дуу штэ. За. За. Дуу штэ. Дуу штэ. Чи хуруу Чих чинээ гэдэг зүйл Чих чих чинээ За орж штэ. За дараагийн. Орж штэ. Чих мих гээд ороод За дараагийн. юу яриад байгаа юм бэ та нар? Шударга. За ой би нарийн хараа. Ансган ансган дороо нүлэн мэсэмэлтэн зүйлээд ансаг гэж. За 9. За Нүд чинь хаар хааруулнаа. Гой зөгөөрэй. 1 7 3 За 11. 1 2 3. За Яа, ясаа яг сүүлдээ шууд яг тулгамдж байна. Энэ чинь аюу хэцүү байна. За нэгдүгээр үеийн эхний даалгавар хамгийн эхний баг жүжигчин Барс таваг од нарын баг бол одоо 10 дуу нэрлэлээ. Харин миний баруун гар талд сууж байгаа манай жижигээ Солонгоо хоёрын баг маань ямар юм орсон дууг дуулах вэ гэхээр шүү дээ, тий. За жижигээс эхлэе зэ. Дунд нь тоо орсон дууныг. Дунд нь тоо. Дөрвөн настай халиуч гэх юм уу тий. Яг тийм шууд би өгөөд байгаа юм бэ. Таагч хийж За, тийм үү. За 3 и 1 тий 3 и. За нэг. За тооцож гараа. За хоёр. 17 нас мэн амьдралын тухай зөрийн дуу байхгүй. А за гурав за. Амьдралын алтан бус 16 нас. За дөрөв. Я миний 18 нас. За тав. 1 1 1. За 2 Ягаараа 7 3 7 тоо биш үү? 2 3 3 3 3 Наач баг 10 1 1 1 За дууссан. За гэхдээ яг эмэгтэй хүний 6 байлаа байна. Дуус Би сая 3 тоолоод дууссан гэсэн. 3 дээр. Үгүй Солонгоо чи бараг 10 секунд боллоо. Эмэгтэй хүнийг хүндлээд бид нар чимээгүй байлаа. Тэгээ 3 3-ын тоон дээр 3 тооллоо тэгээд. Миний муу найз. За. За тэгээд одоо харин хамтдаа сонгоно. Танайх юу сонгох юм? Тэгэхээр махаа сонгох уу? Ядч махаа. Одоо яг л бид нар өөрсдөө хийх ёстой. Тий өөрсдөө зохистой хамтлагчаа сонгох. А өөрсдөө хийх юм уу? Тий. Өө тэр бороос авах байлаа. Бороос гэхээр эхлээ махаа авч исэн дээр шүү. Дараа нь юу ч болов лээ. Юу ч болов. Ядаж нэг махны шөл ууж ирээ. Энэ шөл чинь өөрөө нөгөө ясны шөл юм чинь махны амт байгаа шүү дээ. Хоёулаа бороос нь хийчихвэл. Бороо Маач надад цуу байна. Маажаа авсан дээр хаа. За тэгээ. За ахын зүг. За бид тэр маажаа авъя. За маажаа. За нэг нэг албарыг авчих үү. За тэг. За. Санаа зовлон үлдээн. Өө одоо бид нар эдний багт наадлын амтлагчаас хийх үлээ. Тий, сонгож өгөөч. Оо гоё. Эндээс ч байсан болно. Тий. Хүн чанартай. За Яг би зүгээр тэмцээн эхлэхийн өмнө аймар хүн чанартай хандъя гэж бодож ирсэн. Тийм чи сая жоохон онцгой зан гаргаад байна та нар. За. Шууд би ингэж бодож байна. Шууд жүүснээс эхлэе гэж бодож байна. За тэрийг чи сонго. За жүүс. За би босъё. За сая ингэсэн байх тийм ээ. Их дуулаад ам чинь цангасан байх. За ингээд 6-хан дуу дуусны чинь дотор жүүс. Хийж ай юм юм. За ингээд Огцон масаг. Сайхан боллоо. За одоо ирээ нэг юм байдیں۔ Аливаа юмд нөгөө нэг дайн эхлүүлнэ гэдэг чинь. Тэгээд одоо ямар ч өршөөлгүй болж байна. Харин тий, хоёулаа хүн чанартай эхлэх байсан байхгүй юу? Дараагийн удаа айгүй бас эдгээр маань ингэсэн юм чигээ давс мавс хийх байлаа. Гэхдээ одоо хоёулаа ялагдаж Одоо ялагдаж болохгүй гэсэн юм оббол илүү дээр юм байна. За тийм. За. За. Жүүс хийгээд явж энд айгүй зүүн. За одоо эхлэе. Бүр зүгээр, бүр зүгээр. За, одоо ингэ. Одоо эхний даалгавар энэ талаас эхэлсэн чинь одоо дараагийн даалгавар энэ талаас эхэлье за юу. Эмэгтэй хүний нүүрний будагны нэр хэлнэ. Come on. Нэг, Хурууны будаг. хоёр, Сормуусын будаг. Пүүдэр. гурав, дөрөв, Хумсны будаг. тав, зургаа, Чи юу гэдэг лээ? Нэг. Гэрэл сүүдэр. Найм, Зүрхний тос. Хүнсний будаг. 10, Өдрийн тос. Өдрийн тос чи будаганд орох юм уу? Чи юу дүрхтэй гэвстэй. За. Маск. 12, Шөнийн тос. Нэг, уруу, нэг, Тоник. Юу ч вэ? Тоник гэж юм. Юу юм бэ? Тоник гэдэг юм шинэ. За, Солонгоо нэг, Хацар өгс 3, 1, Юу? Өмч урагч. 1, Шөнийн тос. Шөнийн тос нэг, Өдрийн тос. хэлсэн 2, 3, 3, 3, 3. За, За дууслаа. баярлалаа. Надад бас нэг гомдол байна. Зөгчөө. Эмэгтэй хүний нүүрний будаг хэлнэ гэсэн болохоос гоо сайхны бүтээгдэхүүн За яах вэ? За яах вэ? Та нар тэгээд өөрсөндөө дайсан бэлдээд байгаа. Гөө за тэр тэргүй дайцсан. Сайн жуус хийгээд яа. Жуус хийх мөчтөл дай. За. Сая ингээд нөгөө эмэгтэй хүний гоо сайхан. Аймар Аягүй сайн хэлээд байгаа гэхээр би ч нөгөө орифлэймд явж ирсэн. Би ч бүр очиж захир болтлоо явсан. За баярлалаа. Яг юм боллоо. За одоо Барсаагаас эхэлнэ шүү дээ. Бичгийн хэрэгслийн нэрийг нэрлэнэ. Харандаа, Бадруул, 2, үзэг, шугам, 4, дэвтэр, зургийн дэвтэр, голтог, 1, юуны 3, үзэг, бичгийн үзэг, 4. За харандаа үзүүрлэгч, 1, 2, голтог, Ортог ирсэн. голтог, үзэн бал, үзэн бал, харандаа, хэлсэн шүү дээ. Харандаа, үзэн бол чи орно шүү дээ. Шинэл, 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 За чинэл за. Чинэл. 1 2 Архитекторын дэвтэр. Архитекторын дэвтэр тусдаа биш үү, тусдаа биш үү. Цүнх, 2 цүнх, За 1 хишээний цүнх. Үзэгний сав. Зүүн шүү дээ, үзэгний сав зүүн шүү дээ. За. Тайно гэлрот. Тайно гэлрот гэдэг шүү дээ нөгөө хавцын шүү дээ, хавцын гэлрот. За 1 Гэлрот. 1 Үдээсээ авсан. Чи зүүн шүү дээ, үдээсээ зүү. Хавчаа нөгөө так так гэдэг хавчаа. За 1 Нөгөө нэг юу авах? Хадаас сугалдаг юм байж тээ. За. Хадаас нөгөө өн нөгөө ингэж нөгөө ингэж хавчдаг юм байдаг шүү дээ. Нөгөө шугалдаг. Та нар сүүлээ утгаа. Ингээ. Энгийн харандаа. За 1 Энгийн харандаа. Харандаа хэлчихсэн. Энгийн харандаа. За. Усан будаг. За 1 за 1 Би 2 за 1 Гуаш. 2 Гуаш юм шүү дээ. 1 Аа. За манай 3 За За дууслаа. Сая дууслаа. Дууслаа. 21 Ногоон ногоон өнгө мөнгийн тэр юу юм бэ? Нөгөө нэг orange juice чи ингээд дараа шүүгээд гаргаад авчлаа. За яах вэ яах вэ? Одоо ингээд шүүж авч болохооргүй хортой юм хий. За тийм. Үгүй эхлээд ингээ хоёулаа гоё юм уу сонгоё. За тэгээ. Давс сонгоё. За тэгээ бүгд давс сонгоё. Давс сонголоо бид. За за энэ давс. За та өнөөдөр жил Та нэг тийшээс би их тааруулж. Би бас гоё юм сонгосон ч бас их гоё хоол хийхээргүй хүн л дээ. Тийм учраас Гурван үе байгаа шүү. За хоёул эднийд юу хийх вэ? Нийт бай эхэлсэн шүү. Одоо би За юу? Та сонго. За тэгээ бодоод манай бичгийн хэрэг бидний гоо сайхны будаг өгчихгүй. Үгүй харин та эмэгтэй хүн байгаа гоо сайхны бүтээгдэхүүн. Бид нар. Тий. Эмэгтэй хүн маань алчих юм. Эрэгтэй хүн бүр За юу хийх вэ? За одоо би танай баг. За энэ baking powder байна, хатаасан жимс байна. Энэ диско бичээ гэдэг юм да одоо. Энд юу байна? Кофений сүү байна. Йогурт Өө байна. кофений сүү гэж. За. Тоор авч би явчих. Чи За юу хүмүүстээр би явъя да. Сүү гэхдээ айгүй гоё амт оруулдаг шүү шүлэнд. За ингээд Жижиг нэрээ тоглоом айгүй гоё болно. Нинжистэй юм бодоор. Анхнаасаа чихэрлэг юмар даа гэж болгочих. Би яг нөгөө яг гүйцэтгэж гэдэг шүү дээ. Тийм утгаар явж байгаа шүү. Хэрэг юм нэг ямар уу? Нэг нэг албан хийлээ. За. Их гүйцэтгсэн би. За нэг халбага хийлээ. Хорхойтой шүлэндээ зууцсан байгаа. За ах минь сайхан оллоорой. Би одоо хэрэг хийх боломж олддоггүй. Манайхан ингээд нэг нэгийг хийж байгаа шүү. Энэ маань юу юм? Дансан болов. Та нар мах хийхгүй. Одоо За мах байж мах байж. Болоогүй шүү дараачийн үе дээрээ. За манайхаас давсан жоохон байгаа нөө. Өвдөө уншсан юм. Шүлөө маань. Бид нар оюутан байхдаа нэг найзуудаараа байр төрөөс амьдардаг байсан байхгүй юу? Тэгээ бид нар нэг нохоо Давсаа өгч санийх давч баг хийшээ. Нохоогоо гэртээ дийжиж байгаад сансрын гуанзнуудаас оройдоо гуйж очоод нохоо л өгөөч ээ гэж гуйгаад аваад нөгөө тэр хөргөгчиндөө ингээд хийцэн байж байсан байхгүй юу? Энэ чинь манай нэг найз шөнө нохойтой нэг мэдээгүй архидаж явж байгаад 2 цаг ирсэн. Хөргөч онгойлгоод нэг харсан чинь хоол эндээс чинь ямар ч хоол байхгүй. Тэгээ харсан чинь өө нөгөө нохоо халаж согтуу. За хэн холбоог ураг гэсэн юм. Оо зоригоо хийсэн ба. Өглөө нь босч ирээд за энэ гэхдээ нэг хөгжилтэй явж биш. Гэхдээ нэг хөгжилтэй явж болоогүй. Ингэж болох уу? Хөтлөгчөө. Одоо бид нар одоо ингээд давс сонгоцсон байгаа тий. Тэднээс сонгоцсон байгаа чи дараа нь ингэж бас авч болох уу дахиж? Болно шүү дээ. Болно нэг тийм үү? авсан юм аа. За нэг авсан юм бол дахиж авч танайх бас дахиж сүү авч болох юм гэж. Дахиж бас жуус авч болох юм байна даа. Манайх одоо ярих юм бол хааштай чихрээрээ дагнасан ёо та. Хамгийн их сонгоод давс мавс биш. Ёо та. За За эрхэм үзэгчид ээ амтан шил нэвтрүүлгийн нэгдүгээр үеийн 3 дахь даалгавар эхлэхэд бэлэн болсон байна. За энэ бол За. Энэ бол та бүхнээсээ бас хүлцэл өчгöd энэ бол миний бас бэлтгэсэн даалгавар биш шүү. Энэ бол манай редактор одоо Тэгшээгийн маань бэлтгэсэн даалгавар байгаа. За. Ээлжилж ямар нэгэн амьтны дуу аваа гаргаад баавгай гэдэг гэдэг ч юм уу те. Чуу гэдэг ч юм уу гэдэг дуу аваа гаргах нь. За тэгвэл энэ талаас 3 и Хов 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 хов. Нохой за нэг 2 Ауу. Юу юм? Чон. За 3 Юу юм? 4 за. 5 Хонь шүү. Хонь. Аа тэгвэл Яман шүү. Яман. Юу юм бэ? Яац. Так так. За. Окей. Тоолооч. Дуу аваа штэ. Хөрхөө жижигхэн аслаа. За. Шилүүс ингэж дуугардаг. Муус ингэж дуугардаг. Ястаа мэдэхгүй. За. Хулгай ингэж дуугардаг. За магадгүй. За. Тарвага. За. Илжиг ингэж дуугардаг. За яг яа юм дуугардаг байхгүй. Хараа. Ингэж. За. За. За зөгүй байх нь. За. Юу юм? Ногоо юм шиг. За. Яг ногоо. Яг ногоо шүү. Сонсоос. За. За одоо энийг сонио амьтан мэдэхгүй. Одоо юу гэж хэлсэн одоо болно дөө. Юу? Өө царцаа царцаа. Тий. Аа голоо Голоо ингэж дуугардаг. Тий. Голоо ингэж дуугардаг. Тий. Авахгүй юу яа? Мэдэхгүй одоо. Голоо шүү дээ. Эм ван ван мэлхий. За. Мэлхий. Куку куку. Юу юм? Дахиад штэ. Дахиад за. За хөхөө. За. Сайн юу юу хум байв. Хум байсан. Ийм чуу сонсох болоо штэ дараа ямар сони юм бэ?. Ерөөсөө та нар аваачтай яваа. Өссөн болоо ингээд. За, эргэлтийн үе юм. За, эргэлтийн үе юм да. За, манай юу юм? Шар шүү. За, болио. Сая 2 3 удаа юм. Нэг дуугаа гурав дугаар Болиоч. Шар шүү тэгээд дуурайд. Ташаа. Ташаа дуур ярьсан. Ташаа яаж дуугарах юм? Түрүүн загсыг тооцоогүй шүү дээ. За, тэгвэл өө. Яг өөрөөсөө дуугардаг адил даа. Загсыг тооцсон. Тооцоогүй шүү дээ. Тооцоогүй. Хөөе. Тоншуул тэгээд өөр за тоншуулыг болчих. Тоншуул дуугарах юм болж шүү дээ. Тийм, тэгвэл За, нэг Цөөр чам. Симба дээр гардаг. Симба дээр мэдэн шүү. Тийм. Үгүй угаасаа тэгж За, тэгвэл өө. Түрүү ахиж. Түрүү ахиж шүү дээ. Ямар хамаатай? Архисан болохоор эмэгтэй нь архисан. Наа а танаа Манай хэрэг байх юм уу? Хоёр архисан шүү наа чи сая. Чи тэгэхээр архидаг юм зөндөө биш үү? Энэ зөөр За, одоо тэгвэл би үхэр болцоо. Ой, энэ чинь тугал. Тооцоо. Үгүй энэ чинь зэрлэг үхэр үү Африк. Ингээд дуусна. За, тэгвэл өө. Тоорой. За, эдний зогссон шүү. За, намайг гахаа болцоо. Аа, хөөе. Тэгэхээр эдгээр чинь саяныхыг нь манайхыг энийг тооцохгүй юм уу? Үгүй шүү дээ. Юу гэж тугалыг энд хэлсэн шүү дээ. Үхэр гээд тэгчээ дахиад тэгээд Далайн гахаа ингэж дуугардаг. За, далайн. За, далайн гахаа. За, нэг нэг харуг болцоо. Нэг Пингвин. Пингвин. За. Болж үзлээ. Тэр чинь миний хувьд амьтан. Ой, энэ чинь бодит амьтан биш шүү дээ. Танаа Симбагийн цөөвөр цөөр шүү дээ. Хөөе, Симбагийн цөөвөр цөөр жинхэнээсээ дуугардаг шүү дээ. Хөөе, пингвин ч гэсэн тэгж дуугардаг юм. Жинхэнээсээ. За, болж үзлээ. Осон шүү тэгж дуугардаг юм. За, нэг нэг Би ямар тэгсэн. Хоёр гэж ярьсан биш би тэр хоёр. За байж. Одоо. Гурав. Гурав. За, За. Та нар нээрээ тэгтээ булгаацаа өссөн шүү сая. Аймар тийм хил За, одоо яг хоёрдугаар үеэс бол юу яа? Эмэгтэй гээд бас зөндөө өргөдөл. За, ингээ 14 амьтан хийснээрээ бидний жижгээгийн баг. Жижгээ солонгоо нарын баг хожлоо. За, амтнаа сонгоно. Йоо. Шүлэн Өөрсдөө шүлэндээ хийх юм. Өөрсдөө одоо шүлэндээ юу хийх вэ? Аа? Чи миний ярьж байхаас ямар хурдан юм. Шууд жан маа ярьсан. За тэгээд энэ рүү одоо нэг жоохон амт оруулахгүй. Маача руу. Ямар тэнэг юм бэ? Цуу юу? Алгар бид нар ямар аймар юм. Байвал 5 сая ихдүүлчих үү дээ. Нэр хотоод үлдсэн болохоор ингээд авиа гаргах Үлдсэн сарьсан баг. Би бол нээрээ бас анх удаагаа сарьсан багварыг сонсч үзсэн. Үгүй сарсан багвар гэсэн нэг тийм дуу байдаг юм. За одоо айл руу. За, айл руу. Шоколад байна. Энэ юу диско байна. Хатаасан жимс йортон байна. Йортон. За, жижигээс Ахиухан гинэ ямар Яс их хөдтэй зүгээр. За сахар хоолнд амт оруулдаг юм уу? Тэр бол Ингэж аймар дураараа хийхгүй шүү дээ. Нэг нэг юу гэсэн үг юм шүү дээ. Тэр жүүс. Та жүүсийг тусал тусаал хийсэн шүү дээ. Та нар хуурай сүү ингээд За, өөртөө мэд. Хүн чанар гоё болохоор хийсэн шүү дээ. За хэдийг хийе. Хүний 9 9. Жижиг хий. За жижиг хий. Одоо чамайг харин хайрлах зүрх байхгүй шүү дээ. За. За юу. За жижиг хийсэн шүү. 8 ёт хийсэн юм да. За одоо жинхэнэ сайн хийсэн за. За, арай өрчжээ тэглээ өрч. Өрч. 8 ёт хийсэн. Хүний хоол 8 ёт хийж яа хүн чанартай.. Тэгээ чи бас Ямар чанартай байх зүйлсээ. Гэхдээ бага хийж шүү дээ. Шууд цуу муу ч юм уу те сарим сарим хийж болно шүү дээ. Тэгэж За яах вэ? Та яадаг шүү дээ. 9 йод хийж болно. Ерөөлийн 9 йод. 8 йод хийж. Одоо уг Юу юу? А? Хоёр гол гоё. Гоё байна. Бид хоёрын нэг тийм жүс л үнэ. Жүс үстэй. Надад аа. Хоёр ихээр л үнэтэй. Зүгээр юм шиг гэхдээ амсаж үзег. Тэгэхээр За за. Амсахгүй. За. За баярлалаа үзэгчдээ, амтан жишээ нэвтрүүлгийн нэгдүгээр үе үүгээр өндөрлж байна. Та бүхэнд хүрээ хоол моолоос мэндчиллээ. Тун удахгүй хэсэгхэн хугацааны дараа эргээд уулзацгаая. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Амтан жишээ нэвтрүүлгийн хоёрдугаар үеийг эхлэхэд бэлэн болсон байна. За хоёрдугаар үеийг та нартай танилцуулъя. Хоёр баг тус тусад нь 3 3 асуулт хариулна. Уучлаарай хөтлөгчөө. Асуултын өмнө нэг санал би сая шөл дэврээд 3-ны 1 нь үлдчихлээ. Шүл нэмгүү. Тэгээ. За. 3-ны 1 нь дэвэрсэн бол 2 йота хасагдсан. 2 йота. За боллоо боллоо. Гоё амтан асуулт шүү дээ. Өөр тэглээ. Тий. За хамгийн эхний асуулт хоёрдугаар үеийн хамгийн эхний асуулт Жижигээгийн багаас эхэлж байна. Жижигээ Солонгоо нарын баг. Хурд хамтлаг байна шүү дээ. Хурд хамтлагийн алдар цэгийн Бодолдуу хэдэн жилийн настай вэ? Хэдэн нас хүрж байгаа вэ? 1 Ээ юу ямар амархан. 2 За 91 он гэсэн шүү дээ. Тэгэхээр хэдэн жил вэ? 1 29 жил. 20 тийм. 20 жил. За баярлалаа. Хамгийн эхний асуултанд амжилттай өндөрлөө. Тий 91 биш одоо 27 байхгүй юу? Тий, хурд хамтлагийн 27 91 он биш. 40 жил. Хурд хамтлагийн цэргийн Бодолдуу 40 жилийн нас. Энэ жил 40 жил болж байгаа. 40 жилийн концерт хийж байгаа шүү. Цэргийн бодол 40 жил реклам яваад байгаа шүү. Дэлгүүтээ. Телевиз үз, телевиз үз. За, Шууд амтч хийх үү? За, амтч За багсаа шууд сог. Би бүр хамаагүй юм одоо. Шууд бай гэсэн. Бид хоёрыг йотно. 9 яхаа. Одоо би сайхан 9 9 эрдний орон гээд Сайн 8 хийсэн. Ээ манайх угаасаа чихэрлэгээр дагнацаа. Яг үнэнийг хэлэхэд манайх байна шүү дээ тий. Энэ чихэртэй сүйтэй цай болчих. Яаж харин энийг сайхан сүйтэй цай. Би сүйтэй. Жоон баг сайн гэж боддог байсан. Бүрээ цай. Одоо харин энэ дээр зүгээр харин бодоол байна. Юу хийчих вэ? Энийг хэлэхгүй шүү. Шүлөө бол би боллоо. Шууд шүлөөсөө татгалзсан. Намайг яг юм аа таа таа. Өшөө өшөө ийм сайхан. Дотор нэг гоё болоо. За тэгэхээр манай Ой, янз болчихсон. Юу юм? Манайх одоо зүгээр будаа авчи. Ерөөсөө хэн дээр юм бэ? Чи тэр айгүй зөв юм бэ? Давс хийх нөгөө давс агараа тэнцсэн сүйтэй будаа гоё байсан шүү дээ. Яг тийм байна. За, хоёр дахь асуулт. За, эдний багийн хоёр дахь асуулт. Дараагийн асуулт маань. Зүгээр хоёр дахь асуулт дахиад манай зүгээр. Тийм шүү дээ. Тэгээ гурван асуулт. Гурван асуулт. Окей. За, хоёр дахь асуулт. Чимээгүй л гэж юм. Нэг айлын гурван хүү тус бүр нэг эгчтэй. Тэр айл хэдэн хүүхэдтэй вэ? Нэг. Дөрвөн эгчтэй. Үгүй дөрвөн хүүхэдтэй. За, зөв байна. За, энэ бол зөв хариулсан. Тэгэхээр зохистой Амтчаа сонгоо одоо. Өөртөө юу? Тий. Бид хоёр угаасаа сүйтэй будаа гаргаад. Одоо бол гурил байна. А? Сүйтэй гурилдаг шүү дээ. Сүүн чансан гурил гээд нэг юм байна. Юу хийх вэ? Гурилан дээр үү? Мөөг авах юм уу? Мөөг хоёул бас эрүүл мэндийн Төмс болох уу? Сүйтэй төмс. Энэ махыг ерөөсөө хийж авахгүй юм тийм. Тоо байна. Мах биш. Мах хийж. Одоо Өө өө баястай цайнд чинь мах хийчихсэн шүү дээ. Үгүй энэ маань харин сүйтэй будаа. Яг сүйтэй будааны амт болчиход байна. Яагаад ч энэ одоо давс бөгөөд жан цуу юм орхоог болчихлоо. Одоо тэгэхээр жан хийдэг биш байлаа. Гурил авч идэх үү? Авч идэх. За гурилаа ав да. Яа. Яа, энэ нэр аймар шил болох байх. Аймар амархан асуулт асуугаад байгаа юм шиг санагдаад байгаа айлаас. Йоо. За. Хэдэн гурил хийх үү? Энэ ихтэй юу ч вэ? Манай телевизийн хамт олон хэлж асууч. Амжилттай хариулаад олдсны хоёул ахиу хүн. Яа. Манай тий телевизийн Мэд телевизийн л түрүү энэ надаас шууд оруулж байгаа сте. Би яах вэ нөө гүйцэтгэж. Гурав дахь асуулт. Монгол улс хэдэн онд анхны олимпийн медальтай болсон бэ? Оо 1 1960 1 чөлөөт бөхөр. Ойд 2 68 68 За сүүлийн. За хариултаа авъя. 3. Дөхүүлнэ гэсэн юм байхгүй тий. За 68 л гэж надад ирнэ. Баяр хүргэе. 1968 оны Мексикийн лиг бол хамгийн анхны удаа явж ирсэн байна. Баяр хүргэе. За одоо гоё юм сонголоо. За одоо сонгоо. Ингэж гоё таасан. Ингэж гоё таа. Таасан биш ээ тэр чинь. Ингэж гоё таасан. Ингэж гоё таа. 68 он гэдэг тэрнийг цээжилсэн. За юу авах вэ хоёлаа одоо чи Мах одоо хийжүүлье тий. Махтай Саримс. ер нь юу байгаа юм? Будаад авмаар гэдэг. За махнаас жоохон авчи дөө. Тхүү. За мах. Монгол хүн махгүй. Махаа сүүнд чанана, юунд чанана. Махыг бол юунд чанана. Юунд чанана. За махнаасаа ямар ч гэсэн. Ахиж хэзээ ч бид хоёрт мах авахгүй. Яа. Яа нэ хоёулаа гурван сонгуулах үедээ дайсан. Яа нэг гүйл гэдэг. За болно доо. За үгүй гуравдугаар үед энэ шилжтэй. Шинжилгээгээр авсан бүтээгдэхүүнүүд байгаа бүгдээрээ. За. Эрүүл мэндийн шаардлага хангасан бүтээгдэхүүнүүд байгаа. За бидний баг. Урал явагдсан шүү дээ. За. За эхнээс машин юун дээр явдаг вэ? За Нэг. Би хариулъя. За. Параллел ертөнц киноны зүгээс хариулъя. Нэг. Хийн дээр явд юм аа. Зөв бай баяр хүргэе. За. За тэр чигээр яг тэр чигээр явах чинь. Шууд буруу. За мэд юу ах вэ? Юу ч яадгийг. Хүмүүс байна. Наад муухай юуны чи амтыг даръя жоохон цуу хийчих үү? Тэг. Та нарын Та хэдээд эхэлж байгаа. Нөгөө нэг чихэрлэг дахин шиг л байна. Нэр юм. Чихэрлэг дахин. Сүү танаа нэр энэ энд эхэлж байгаа юм уу? Манай махаг борлуулаад аа юу ч олж ирэх юм бэ? За манайхан юу? Энэ есөн чихрийг л дарлаа сая зүгээр. Энэ сахар нэрээ арай л муухай болгож шүү. Бүх юм. За хоёр дахь асуулт. За. Хоёр дахь асуулт энэ бол Юу ч орж ирэх. та бүхэн шиг одоо гадаад дотоодоор ирж галуу шувууны мах идсэн улсад бол амархан асуулт байгаа гэж би одоо бодож байна. Хамгийн их аралтай улсыг нэрлэнэ. 1 Филиппин, 2 Тайланд, 3. Биш. Биш ээ уучлаарай. Индонез улс 17,500 аралтай байна. Филиппин, Индонез зэрэг зөвлөл. Адилхан адилхан. Үжи босоод ирсэн. Би тасаа яа тийм. Одоо өөр юм юм тийм ээ? Тий. Тэгэхээр Яг яг хийж байна. тэгнэ. Шоколадаар дагна одоо. Чи түрүүн шоколад хийчих гэ хүн гуйгаад тах чинь хийчихгүй. Одоо хий. Би танд биелүүлье. Энэ угаасаа Хэдий хийгээд байгаа юм. Чи бүгдийг нь хийгээд тахтай. дахиад ороод ирнэ шүү дээ. Хүний Хүний тав. За энэ заваасан юм боллоо. За гурав дахь асуулт. Энэ одоо яаж шүлнэ? За гурав дахь асуулт. За сонсоорой. Ой. Шүлнөө шоколад гаргаж ирээд байна. За бүтэхгүй. За гурав дахь асуулт. Сонсоорой. За нэг хүн цөлд явж байжээ. За. Эргээд харвал ард нь ямар ч мөр байгаагүй байна. Яагаад мөр гараагүй вэ? 1 2 3. Яг нэг Нэг хүн цөлд явж байсан. Тэгээ эргээ харсан чинь ард нь ямар ч мөр байгаагүй хөлийн мөр. Яагаад мөр гараагүй вэ? 1 Нисэж явсан юм. Мөлгөж явсан. Цөлд мөлгөж явсан. 3 А шуургатай байсан юм байна. Элсэн шуургатай. За би Баярлалаа. Юу юм бэ? Юу ухарч явж байсан бэ? Ухарч явж байсан байна. Хэн цөлд ухаж явдаг? Агсан хүн юу юу? Үгүй бодооч та нар хэн цөлд ухаж явд юм бэ? Миний хариулт бас зөв байгаа шүү дээ. Мөлгөж явахаар чи үүр гарахгүй шүү дээ. Яг нэгтээ хоёр хариулттай асуулт байна л да. Үгүй энэ чинь ухарч явсан байхгүй да. Ухарч явж байгаа харагчаа. Эхлээд хуурай сүү. Тэгээд тараг мараг явсан бол зүг байхгүй. Манай бол арай зүгээр. Манай зүгээр сайн болно. Яа. За шүлээ амталцгаа. Шүлээ идцгээ. Гэтэ чи ичгийг бол бүр аймар төвчээр шаацсан шиг лээ. Яа. Би та нарт Манай бол хийж болохоор зүгээр шоколад жоохон хийдчих. Аа гэтэл бас. Өөр ч юу. За нэвтрүүлэгтээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэнд нэвтрүүлгийг хэлсэн. Израильчуудын зөөзсөн үг байдаг, мэргэн албан үг байдаг. Мэдлэгтэй хүн хэзээ ч эзэн өсдгөө гэж. Яг шүү. Мэдээд байсан мөртлөө би тэгээд юу хийж байгаа. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн бол яг ялагч нь бол яаж миний зүүн гарт хэлсэн Барс лог одмор байлаа. Баяр хүргэе. Өнөөдрийн асуултууд бол арай хамгийн олон хариулсан баг бол миний зүүн гар талын баг байлаа. Тэгэхээр та хоёртоо одоо Ламор брендийн бүтээгдэхүүнийг ээжээс гартуулъя. Баярлалаа. Оо, баярлалаа. Энэ манай шиг зүгээр. Харин үзээрэй. За. Оо, баярлалаа. Наад уутын чи юу үзье. За, тэр та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баярлалаа, баяртай муухай амттай л хоол байна даа. Одоогийн хий. Арьсан цай. Яа. Гоё хий. Ухаж ухаж. Сонгоод коллаген. За, би энэгээр нэг юм хэлье бас энэ завшаан. Хий хий. Эхлээ хий. Энэ завшааныг ашиглан нэг юм хэлье. Дайн дэгдээсэн хүмүүс өөрсдөө. Дайн хүн. Цөлд ухарж явсан хүн нэрээ хогчин. Үгүй. Би бол гомдолтой. Энэ бол яг хоёр хариулттай асуулт байгаа байхгүй юу? Бүжигнээ бүн за бүжиг бүжиг. Юу юм бэ? Ингээ хүний гоо сайхны бүтээгдэхүүн идэхээ сууж ах гэсэн. Амтат шиг нэвтрүүлэгтээ хамтдаа байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай багийн хоёр дахь үе дуусч байна. Манайхны шөл ямар ямар зүйлсээс бүтэж байна? Манайх бол нэг тийм гажим алга. Яагаад гэвэл ингээд манай шөлний бүтцэнд болохоор Orange juice байж байгаа юм. Juice орсон байгаа юм. Тэгээд хуурай сүү орсон байгаа юм. Тэгээ шүлэн дээр усан дээр ингээд нэмэгдэхээр сүүтэй цай шиг болсон байсан. Тэгэнгүүт бид нар сая гурил мах хоёр хийцэн чинь айгуу дайжгүй. Дунд нэг давс хийсэн. Давс нөгөө нэг сахар давс хоёрын яг амтыг тэнцвэрлээд давс хийсэн. Манайх түрүүн нэг ялсан шүү дээ. Зөв хариулаад. А, тэгээд давс хийсэн. 68. Өөртөө давс хийсэн. За, манайх бол ёстой гурилтай шөл боллоо. Ингэж манайх бол яг нэг шүлнээс шоколад авч идэж байна. Ингээ шоколад авч байгаа ингээ гоо шоколад гарч ирээд тэгээд бүтнээр нүд нүд дээр нь идэж байна. Энэ маань жоох эвгүй болчлоо. Аа, юу вэ? Ингэсэн байна. Манайх шүү дээ. Йолт 8 ширхэг. Йолт шоколад 5 ширхэг. 5 нүд. Тэгээд Жан. А, бидний Мажа. мажа, давс, жан, давс а бидний зүгээс бол айгүй зүг зүг юм байсан. Би уг нь бол нөгөө нэг сахарны амтыг дагах гээд уг нь цуу ахиухан хийсэн байхгүй юу. Тэгээ айгүй дажгүй болсон байсан. Энд жижиг авчираад шоколад тэгээд. Одоо яг За, амс зүгээр чеклээ л дээ, тийм ээ. Манай зүгээр мах нь бол үнэхээр нөгөө чигэрлэг тахиа гэдэг шиг чигэрлэг үхрийн мах байна. Энэ яг гайхалтай. За баярлалаа. Ямар их чихэр юм бэ? Шоколад нэг йолтон. Түр талхаа талхаа тэгээд болоод ингээд тэгээд идэхээр нэр. Шоколадны кремтэй талхаа. За, эрхэм үзэгчдээ сэрийглээс амтан шил нэвтрүүлгийн 2 дугаар үегээр өндөрлөж байна. Хэсэг хугацааны дараа эргээд уулзацгаая. Эрхэм үзэгчдээ халуун дотор үйлчилж хамгийн шимтэг зориулан хүрээдэг хүрээ хот бол дээрээс та бүхний өмнө амтан шил нэвтрүүлгийн 3 дугаар үе үргэлжилж байна. Манай хоёр багийнхан шил нь одоо яг гоё эд гоё үе дээр явж байна. 3 дугаар үеийн дүрмийг танилцуулъя. Хоёр багийн дунд нь асуулт тавина. За, эндээс шууд юуг нь хэлэхгүй шүү заа манайхаа. Хариултыг шууд орилохгүй гараа өргөөд харж байгаад энэ баг тэр баг гэж цэгцтэй явна. Аа, за. Окей. Та бүхэн бол мэдж байгааг чинь би мэдж байгаа. А гэхдээ хамгийн түрүүнд гараа өргөсөн багт нь хариултыг өгөх нь байна. Тэгээ хэрвээ буруу хариулсан бол дараагийн баг хариулна. Аа, за. Окей. Тэгээ хоёулаа хариулж чадахгүй бол хоёуланд нь зохисгүй хамтаж хоёр биендээ хийж байна. Окей. За, окей. Хоёр биендээ. Жоохон харгис нэвтрүүлэг болоод. За яах вэ? За. За, баярлалаа. За, ингээд хамгийн эхний асуулт. Юуны эмч өвчтөнтэйгөө гэрэлдэггүй вэ? Нэг. Өө би сая. Чи яг намайг өргөж цаашаа харсан. За, Малын эмч. Малын эмч баярлалаа. Баяр хүргэе. Сая яг Одоо юу сонгосон? Одоо мах сонгож юм идэж үзсэн. За. Мах сонгож идэж Шүлэндээ мах түрж идэж. Хоёулаа зүгээр энэ нэвтрүүлэг гаргаад гой шөлөндөө орох уу? Шууд энэ юу эндээ очив доо. Гой эндээ өөстөө гоё. Дөрвөлээ л хамт л оръё. Хайхад жоохон дургүй болчих. Нэвтрүүлэг нь байсан шүү дээ. За, тийм ээ тий. Нөгөө багта. M&M хийч юу? Нөхөө бүгд энийг хийч. M&M. M&M. Тараг хийгээд сүү тарагтай нэг Тараг чинь дажгүй болгочих юм аа. Тараг чинь айгуу. Буцлагаар аим. Зөөл ам. Буцлаган шүү, буцлаган шүү. Шөлөө сайхан буцлаа шүү. Дэврэх гээд байна л. Хой хой хой. Энийг ямар юм? Солонгоод Миний баг 80%. За. Гурил дээр юм аа. За, одоо сольж байгаа манайхаан. За, хоёр дахь асуулт. За. За, гурав дахь хоёр дахь асуулт. Йой, дэлгэр өвчлээ. Оцон шувуу тарвага хоёрыг уралдвал аль нь түрүүлэх вэ? Аль нь ч түрүүлэхгүй. Яагаад гэхээр тэрээр хэзээ ч удахгүй. Яагаад? Яагаад тэгэхээр өөр өөр газар амьдарч юм чинь. Тэр яг туулай тарвага байхгүй. Тарваганы амьдрах газар оцон шувуу. Баяр хүргэе. Дахиад зөрчтэй хамтлан сонгоно. За. За, одоо ингэ. Одоо тийм мөөг ч юм уу, гурил ч юм уу тий. Төмс шүү. За, төмс шүү. Мөөг ах уу? Өөр наадлын нэг цагаан босоо жижигхэн мөөг ах уу? Саримс авсан дээр юм шүү. Саримсаа хичээ чи гэж юу? За, одоо юу ч хамаагүй өөрөө мэд. Үгүй ингэ л да. Бас идэл л амсаж үзье. Тэгэхээр ингэ. За, чихэртэй гурил та мó. За, тэгэл чихрээ боллоо. Байцаа авч байгаа зүүдлэхгүй. За, төмс авах уу? За, өөрөө мэднэ. Оо, энэ M&M чинь самартай M&M байна. За, мөөг авах байхаа. Самар мамар явж байгаа дунд. Тэр юу? Баг нэг. За, манайх мөөг авсан. Энэ өстө муухай шүү дээ. За, энэ зүг үдүү болчихоо. За. Одоо хайж айл тууштай. Fuck. Энэ юу лээ? Йой. Энэ baking powder. Baking powder. Надаас Энэ татсан жимс. Яатан бол лимоны шүүс. За, таргийн авч хийчихтэй тийм. Би багт нь авсан байх ши. Таргийн. За, минийх ингээд цагаан идээгээр дагнаж байна. А, болсон шүү дээ. За. Цагаан идээгээр дагнахаа болсон шүү дээ. За, дүүн сайхан хийгээд өгье. Ёс төдий хийж байна тийм. За. За, За, ийшээ хийсэн тийм ээ. Энэ эндээс дахиад нэг ахтаа нэг хийчих дөө. За. За. Ой, өтгөрч байна. За. За, сүүлийн асуулт. Зүгээр л юу нэг тэгээд байгаа юм бэ? Мэдэхгүй. За, сүүлийн асуулт уу. За, сүүлийн асуулт. За, хоёулаа бэлэн байж байгаарай. За, за. Одоо саяны чигээр бол. Үхрийн махыг муутгалгүйгээр яаж удаан хадгалах вэ? Амьдаар нь. Амьдаар хадгална. Баяр хүргэе. Ой, за, Дандаа хоцорж өргөлөө. За, одоо ингэ л да. Одоо бид бүхэн биш үү те. Саяны мөөг хийсэн юм чинь. Саримс авчих байхаа. Эдний бүр энэ шилээ идэхнэ. Бичээ хийх үү? Хатаасан жимс. Хатаасан жимс. Бичэн дээр хуу. За, ингээд энэ үеийн хамгийн сүүлийн даалгавар учраас. Дөрвийг хийсэн юм бай. Жижиг над газар устай хий. Энэ яг 5-5 байна. Тийм учраас за энэ сайхан. Би энэ юус нөгөө сүү эхлээд өгсөн те, дараа нь Та нар мэдэхгүй дандаа ингээд ийм шүд нэг бичээд дүрж идэх ямар гоё. Хотон. Дүр тагтаа нөгөө хутгаад гэж. Би сая гэхдээ нэг нууц хэлэхүү та нарт. Саяны 3 дугаар үед ялсан нууц шалтгаан хэлье би. Би сая ямар ч асуулт асуусан хамаагүй хамгийн түрүүнд хариулах эрхийг авах ёстой байна гэдгийг л ойлгоо. Тэгээд зүгээр гараа шууд энд бэл. Энэ зүгээр ингэ болоо. Тэгээд дараа нь асуултаас асуул. Тэгтэл мэдвэл бас шууд бас юу юм бэ? Тэгээ мэдэхгүй асуулт байсан хамаагүй тий. Ямар ч эрхийг авах ёстой. Тэгвэл хариулах те. Алдаж болно. Тий. За, одоо нэвтрүүлэг маань үүгээр өндөрлж байна. Хөтлөгчийн зүгээс шилүүдийн жоохон амсаад үзчихье. Эхнээс за эхлээд шилээ танилцуулчих нээрээ тий. За, эдний шил бол За, манайх бол манай хотод бол таван ширхэг бичээн. А Сокогийнх бол таван ширхэг M, минийх бол 10 ширхэг M дээр. Тусдаа. За, өөрсдийнхөө аяыг аваад ирээ. Аяг халбанаас аваад ирсэн одоо. За та би бол ер нь амсгаа өөрийнхөөсөө амсъя. Үнэр нь ямар муухай. Үнэр нь Амсахгүй. Сүүтэй удаа шил авчихсан. Юу сүүтэй будаа энэ зүгээр. Тийм л үг. Зүгээр л нэг хөрсөн юм. Тийм үү. Зүгээр нохой болго. Чи гэртээ мөртлөө давстай. Хариуд авдаг чи. За, эднийхээс амсч үзэх үү? Жижигхэн тийм идэхэр болсон нэг тийм. Үгүй, минийхийг хийж. Миний бас зүгээр юм. Заваан байгаа үстэй. Алиа надтай үстэй. Сайн л. Анхнаасаа ийм Яг тийм гэхийн аргагүй тийм нэг биш үлээ. Үгүй. Анхнаасаа ийм найрамдалтай юм хийгээд явцсан.